Байцгаана уу? Налуучуудаа хайр түгээе мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжит шинэхэн дугаараа яг одоо дүүргийн засаг даргын тамгын газар дээрээс та бүхэндээ толилуулан хүргэж байна. Аж ахуйн тасгийн дарга Эрхэм Оюунчимэг эгчийн маань өнөөдөр ажлын сүүлийн гарааг болж гавьяаны амралтаа авч байгаад нь халуун баяр хүргэж тасгийн хамт олноос нь илгээсэн маш гоё гэнтийн бэлгийг уламжилж баярт мөчийг нь хуваалцаж амьдралд нь сайн сайхныг хүсэн гэнтийн бэлгээр баярлалцгаая. Мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжит гэнтийн бэлгийг уламжлахаар яг одоо дүүргийнхаа засаг даргын тамгын газрын аж ахуйн тасгийн дарга Эрхэм Оюунчимэг эгчтэйгээ уулзаад байна. Эгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. За, миний оюуны эгчээ хамгийн дотны хүмүүс нь таныг тойрон хүрээлсэн маш гоё дуутай, хууртай, бас дурсамжтай мөч таны амьдралд тохиож байгаа шиг байна. Тэгэхээр хоёулаа танилцуулъя. Та минь өнөөдөр ямар гоё амьдралынхаа торгон мөчийг мөнхөлж байна вэ? За, сайн байцгаана уу. За, тэгээ өнөөдөр ингээд Налайх дүүргийн засаг даргын тамгын газрын аж ахуйн засгийн даргын ажлын албаа одоо хүлээлгэж өгөх гэж байна. За, тэгээ 2016 оноос хойш өнөөдөр хүртэл ингээд 10 жил ажиллалаа энэ байгууллагатаа. Тэгээд ерөнхийдөө бол өнөөдөр манай аж ахуйн засгийн хамт олон маань ингээд сайхан гоё цуглараад хүрээлээ сайхан сууж байна. Миний хоёр сайхан хүүхдүүд байна. Ач зээ нар маань ирсэн байна. За, тэгээ ингээд ерөнхийдөө бүгдээрэнд нь баярлж явдаг шүү. За, тэгээ дараагийн амьдрал болох одоо тэгээд гавьяаны амралтандаа хэдий гараа сууж байгаа ч гэсэн манай засаг даргын тамгын газрын хамт олонны хамт олноос гавьяаны амралтанд суусан одоо надтай нийлээд ингээд 80 гаруй хүн болж байна. За, тэгээд энэ бүх хүмүүс тэгээ дараагийн ингээд хоёр дахь амьдралын сайхан гоё эгнээнд орно. За, тэгээ түрүү ахмадын зөвлөлийн дарга маань бас хэллээ, Нэмсрэн дарга маань. За, тэгээ одоо ингээд дараагийн ажлууд чинь одоо Ариа хоёрт бэлэн байгаа шүү гээд ингэж байна. Тийм, тэгээд дараагийн ажил бол угаасаа ойлгомжтой. Бидний хийх бүтээх ажил маш их байгаа. Тийм, тэгээд аж ахуйн засгийнхандаа бөгөөд энэ одоо тамгын газрынхаа бүхэл одоо тасаг хэлцүүд, засгийн бүхэл хүмүүстэй ингээд манай аж ахуйн засаг хамтарч ажилладаг. Бүхэл одоо дүүргийн одоо бараг тий одоо аж ахуйн ямар л ажил байна. Бүхэл ажил манай аж ахуйн засгийн одоо энэ 50-ад хүн бол үнэхээр юм бүрстэй гар бие зүтгэл оролцож хийдэг. За, дараа дараагийн одоо удирдлагууд орж ирэхэд манай баг хамт олонны бол үнэхээр одоо ажил үйлс бол үнэхээр гологдохгүй гэдгийг бол би баттай хэлж байгаамаа. Тийм 100 амлаж байна гэдэг шиг. Тэгээд одоо хамт олондоо үнэхээр баярлалаа. Тэгээ өнөөдөр ингээд тамгын газрын маань өнөөдөр ингээд бүх удирдлагууд, ингээд бүх хэлтсийн мэргэжилтэнгүүд, удирдлагууд тэгээ бүгд хүмүүс маань ингээд сайхан цуглараад өнөөдөр ингээд Ариа бол мэргэжилтэн бид хоёр аягүй сайхан гоё хүндэтгэлтэйгээр ингэж одоо гавьяаны амралтанд суухад нь одоо үдэж аргаж өгч байна. Тэгээд үнэхээр баярлаад за тэгээ түрүүн одоо нөгөө өөрөө их нулимс ойрхонтой хүн би. Тэгээд одоо үнэхээр бас яг чин сэтгэлийн үгээ хэлэх гэхээр одоо бас хоолой зангираад гэдэг юм уу те одоо нөгөө одоо толгой тэрхэнд одоо үнэхээр бодсон бүх юм гараа явчих байх гэж одоо зориулж бүр одоо үгээ ингээд одоо цаасан дээр буулгаж биччихээр тэгээд тэрийг нэг арай ядан уншлаа. Тийм, тэгээд үнэхээр гоё байна. Тэгэхээр үнэхээр хамт олондоо баярлж явдаг шүү. Та нартаа үнэхээр хайртай шүү. Бүгдээрээ мундаг шүү манай аж ахуйн. За, баярлалаа. Тэгээд Оюунаа эгчийн нижигнэсэн сайхан алга ташилтай нарны гэрэлтэй Налайх нутгийнхаа хөгжил дэвшилтэнд өндөр төрийнхөн сүлдэнд сүсэглэн биширч өнөөдөр бас нэр төртэйгөөр гавьяаны амралтаа авч амьдралын алтан гараагаа мөнхөлж байгаа танд юун түрүүнд нийт налайхчууд хийгээд хамт олонныхын зүгээс халуун баярыг дахин хүргэмээр байна. Охиных нь ирсэн зорилго гэвэл одоо миний өөдөөс харж байгаа таны сайхан хамт олон хэлэхийг хүссэн үг дэндүү их байгаа учраас хэлэхийг хүссэн үгс бүхнээ дүүгээр нь танд айлтган өргөн барьж байгаа. Яг одоо хэлэх миний үгс таны хамтран зүтгэгчдээс өргөн барьж байгаа өндөр хүндэтгэл юм шүү. Хүлээн авна уу? Эрхэм хайртай ажлын хамтрагч тандаа өнөөдөр тохиож байгаа амьдралын дурсамжтай мөчийн халуун баярыг хүргье. Хажууд нь байхад халамжтай, хамтран ажиллахад түшигтэй, хэзээд зүрхэнд сэтгэлд минь ойр байд, ажлын амьдралын алтан хамтрагч болсон эрхэм эгч минь танаараа бид цаг ямагт бахархаж явдаг юм шүү. Аж ахуйн тасаг хэмээх энэ өрх айлыг атгасан гар шиг зангидаж олон олон амжилт гаргахад таны минь хийж оруулсан бүх гавьяа дэндүү их байгаа шүү. Танаараа бид үргэлж бахархаж явдаг, ажил амьдралын гараагаа нэгтгэж, амьдралынхаа жаргал зовлон бүхнийг хуваалцаж, ололт амжилт бүхнээ хамтдаа баттгасан бид хэзээд нэг хамт олон юм шүү. Танаар бахархаж байна. Халуун баяр хүргэе хэмээн засаг даргын тамгын газрын аж ахуйн засгийн хамт олонных нь нэрийн өмнөөс ахин хүндэтгэл үзүүлж байгааг өргөн барья. Баярлалаа. Та бүгдийн ажил Налайх дүүргийн өнөөдөр бүх л одоо тий ард түмнийг одоо бүгдээр ингээд холыг ойртуулж хоёрыг уулзуулах энэ сайхан гоё ажил хийдэг хүмүүс үнэхээр талархаж баярлж явдаг. Хичнээн байнга танай өнөөдөр энэ нэвтрүүлгийг үзэж суудаг. Тий хэзээ ямагт байнга л үзэж байдаг. Тийм тэгээд бас хүн боддог юм байна л даа. Бас надад нэг иймэрхүү юм бас тохиолдчих вий дээ ч гэдэг юм уу те. Тэгээд яг өөр дээр ирдэг юм байна. Тэгээд үнэхээр их баярлалаа. Одоо нэг уйлаад ямааргүй. Яг үнэ. Баярлалаа хамт олондоо үнэхээр их баярласан шүү хүүхдүүдээ. За баярлалаа. Тэгээд сая Оюуна эгч маань хэлсэнчлэн аж ахуйн тасаг гэдэг бол ээд ёстой л нөгөө айл гэрт арыг бат даадаг гэдэг шиг бүхий л тасаг нэгж дүүргийн маань арыг бат даадаг эрхэм хамт олныг удирдан чиглүүлж байгаа танд болон таны хамт олонд сайн сайхныг хүсье. За тэгээд гавьяаны амралтаа олон удаан жил эрүүл энх саруул сайхан хүртэж байхын ерөөл өргөе. Ертөнцийн наран дэвээгдэж есөн үеэрээ жаргаж байхын сайхан ерөөлөөр дугаараа жаргая. Сайн сайхныг хүсье. За баярлалаа. За ажилд нь амжилт хүсье. Олон хүнийг баярлалаа.